Сigurлын чуулганы 100 оролдоноор хөрнгөөрлөлттэй тухай хуулийн төслийг гүшүүдийн 83 хувийн саналаар баталлаа. Дээрх хуулийг баталсантай холбоотойгоор холбогдох бусад хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулах ёстой байна. Ардчилсан намаас сохомбогдолд 4.11 уулзталж Улсын хурлын сонголын 15 дахь тороггүй юу Уус аймгийн сонголын торогт гарсан маргааны талаар хөндөж өргэлцсэн юмаа. Бүтэн нэг жилийн хугацаанд өргэлцсэн сонголын маргааныг шүүхээр эцэлэгдсэн бөгөөд шүүхээс маргааныг сонголын ерөнхий хороо эцэлэн шийдэх ёстой гэсэн шийдвэрийг Ардчилсан намын ерөнхий Ингэснээр Улсын амынх ут Монгол Улсын наас нэр дэвшигчдийн мандатыг хүчингөө тооцож 28% дэш санал авсан дараагийн нэр дэвшигчдээ улсын хурлд өргөн мэдүүлсэн байна. Монгол банк төчөлтөр хуваарь ёсоор гадаад валютын дуудлах хултад зөвхөн багваллаа. Дуудлах хултаагаар Арилжааны банкуд ам доллар, юан хултаа авах саналрүүлсэн байна. Төв банк сандлыг харгалзан үзээд 3.7 сая ам доллар, 67 сая юан хөдлөвจээ. 1.2% шат хааны үнэ 1 литр тутанд нь 50 төгрөгөөр нэмсэн Just Magnet Red компаниудад шинэ гэрээлт хэрэгжүүлэх төлөвлөгдраас шинэ альбом тодруулжээ Уг альбом тодот ямар үндсэлээр шатхууны үнийг нэмсэн шалтгаанаа тайлбарлахыг хүссэн байна. Нэгэн зэрэг үнэ нэмсэн тул өгсөн хойлцсон байж болцсоггүй ч шийдвэр гаргалт хийх төлөгийн газараас үзэж байгаа ч. Цагдаагийн албаагчтын шин дүрм тулцны загварыг Эрдэнэтэн судлаачтай хамтран гаргаж Монгол Улсын Ерөнхийлөгч 135 дугаар тогтоолоо гарган баталжээ. Мөн цагдаагийн албаагчтын альбом тушаалын англи хэл цалингийн зэрэглэлэг нэг шатлаар хавулсан байна. Улаан номонд орсон амтны дэрхтний хөдөлВСар хэмжээгээр тэрвэрлсэн хэрэг Гоольтай аймгийн Усүмбүлек суманд өнгөрсөн даваа гаргалт гэрчээ. Тус сумын 2 өдгөөд УАЗ маркийн автомашинд бүхэнгийн 74% өнөг манулын 2 ширхэ гэрс ангийн буу хөдөлВСар авч авжээ. Сэжигтнүүд хэргийг сэжиглэн мэдсэн цагдаад хүч хэрэглэн 100 орчим метр газар чирд түнтээсэн байна. Улсын Мөрдөн байцаах газрын дэлхийн байгаль хамгааллын сангийн ажилтнууд хэргийг шалгахаар хүчтэй Гоольтай аймгийн зогслоо. Зүүн дөрвөн замын ууд цэрийг 2013 оны 12 дугаар сарын 1-ний 22 цагаас эхлэн 12 дугаар сарын 24-ний 22 цаг хүртэл хийсвчлэн ааж 6500 м квадрат талбайд асфальт бетон училтыг 24 цагийн дотор хийж гүйцэтгэхээр төлөвлөсөн ч энэхүү ажил нь хугацаанаас нь өмнө хийж замыг өчтдөр нээлээ. Ажилсан жил тэтгэврийн датậtлын шимтгэлийг нөхөн тооцох тухай хуулийн хүрээнд 2012 оны 11 дугаар сарын 15-наас 2013 оны 10 дугаар сарын 1-ний хүртэл нийгмийн датậtлын шимтгэлийг нөхөн тооцох иргэдийн өмсөлтөйг авчээ. Энэ хугацаанд улсын хэмжээнд 483.8 мянган иргэн ажилсан жил тэтгэврийн датậtлын шимтгэлээ нөхөн тооцох хүсэлт гаргасан байна. Тэтгэврийн нэмэгдлийг 2014 оноос эхлэн тооцож болох юм а.